Надад бас асуулт байна. Эзэн Есүс бидний бүх нүглийг өршөөж биднийг нүгэлтнүүд гэж харахаа болсон тул хэдий бид үргэлж нүгэл үлддэгч эзний өмнө улайж гэмшиж байгаа цагт бид өршөөгдөх болно. Аврагдаж Тэнгэрийн хаанчлалд орох зөвшөөрөл авахын тулд бид яагаад эцсийн өдрүүдийн бурхны шүлтийг хүлээн авах ёстой вэ? Энэ юу гэсэн үг? Энэ асуултын талаар бидэнд ярьж өгөөч. За. Одоогоор үнэн замыг судалж байгаа олон хүн энэ асуултын хариултыг хайж байгаа. Өнөөдөр энэ тухай заавал ярих хэрэгтэй. Үнэн хэрэгтээ нэгүслийн эрин үед эзэн Иесусийн хийсэн зүйл бол эцсийн өдрүүдэд их хүн төрөлхтний шүүлт ариусгалт биш, зөвхөн золин аврах ажил байсан. Эзэнд итгэх үед зөвхөн бидний нүгэл өршөөгдсөн. Бид залбирч, бурхантай ярьж, бурхны нэгүүлсэл ерөөлийг хүртэх шаардлагыг хангаж байсан. Энэ бол бидний байнга ярьдаг аврал гэдэг зүйл юм. Үнэн хэрэгтээ энэ аврал гэдэг нь нүглийг минь өршөөх, хуйлаар яллагдахаас чөлөөлөх гэсэн утгатай. Энэ бол авралын жинхэнэ утга. Хуйлын эрин үйдэх ажил Тэнгэрийн хаанчлалд орохтой ямар ч холбоогүй байсан. Эзэн Есүс ирээд ингэж хэлсэн. Гимшицгээ, Тэнгэрийн хаанчлал ойрхон байна. Эзэн Есүсийн номлож байсан зүйл нь гимшлийн зам. Түүний хийсэн зүйл нь золин авралын ажил юм. Эдгээр нь эцсийн өдрүүдэд их шүүлтийн ажлын замыг засч байсан хэрэг юм. Тийм ээ. Хэдийгээр бидний нүгэл өршөөгдсөн ч нүгэлт уг чанар зүрх сэтгэлд манд байсаар л байгаа. Бидний одоо хүртэл сатананы уг чанар ноёрхож хянж байгаа. Бид өөрийн мэдлэггүй нүгэл үйлдэж байна. Бид ихэвчлэн бурхны эсрэг тэрсэлж түүнийг хуурдаг. Бид бусдад атаархаж шүүж юмыг харахтаа өөрсдөө үзэл төсөөлөлд тулгуурлах чадвартай. Хэдийгээр бид эзний нэрээр зарцуулж хөдөлмөрлөж чадаж байгаа ч үүнийг зөвхөн шагнал Тэнгэрийн хаанчлалд орох зөвшөөрлийн төлөө л хийж байна. Бид эзнийг ашиглаж түүнтэй наймаалцж байна. Бид эзнийг үннээсээ хайрлаж дуулууртай дагдаггүй. Элдв байгалийн гамшиг гай зовлон сорилттой тулгархаараа эзэнд гомдлож бүр түүнийг шүүж ялалдаг. Энэ үнэн биш гэж үү? Энэ бол бидний эзэнд итгэхэд хэлийн үнэн. Тийм ээ. Нүгэл маань өршөөгдсөний дараа бид яагаад дахиад л нүгэл хийж эзэнд тэрсэлдгийг эзэнд итгэдэг бид олж харж чадах уу? Бид яагаад одоо хүртэл нүгэлт уг чанарын нөлөөнд байдгийм бэ? Эзэнд итгэсний дараач бид яагаад сатананы ялзарсан зан чанарыг амьдрын харуулсаар байдгийг? Жишээлбэл бидний ихэрхүү зан, хорон хуурмаг байдал, жигшмээр аминчхан үзэл, хоёр нүр гаргах зэрэг байдал эдгээр нь сатананы зан чанарын илрэл бөгөөд уг чанарын хувьд нүглээс илүү ноцтой юм. Хэн эдгээрийг тодорхой таньж чадах вэ? Эзэн Есүс хүний нүглийг өршөөсөн. Гэвч тэр хүний сатаанлаг зан чанарыг өршөөгөөгүй. Хүн эзэнд хэр удаан итгэснээс үл хамааран сатаанлаг зан чанар нь цэвэрлэгдэхгүй бол тэр бурханыг эсэргүүцэж түүний эсрэг үйлдэсэн хിവэрл байна. Тийм биз дээ? Тийм. Эзэн Есүс өөрийнхөө эцсийн өдрүүдийн эргэн ирэлтийн тухай маш олон удаа зөгнсөн байдаг. Түүний хоёр дахь ирэлтийн зорилго бол бидний нүглийн үр үндсэн асуудлыг нэг мөсөн шийдэх явдал бөгөөд энэ нь бидний зүрх сэтгэлдэх сатананы зан чанар, уг чанарыг шийдэх явдал юм. Эцсийн өдрүүдэд төгс хүчит бурхан ирж эзэн Есүсийн золин аврах ажлын суурин дээр тэр үннийг илэрхийлэх замаар хүмүүс бидний бурханыг эсэргүүцдэг сатананы уг чанар, зан чанарыг шүүн ариусгаж Амен. Бурханаар ахуулахын тулд биднийг нүглийн хүлээснээс бүрэн өссөн чөлөөлөхөөр тийхүү бурханы гэрээс эхлэн шүүлтийн ажлаа тэрээр хийж байна. Амен. Иймээс эцсийн өдрүүдэд их төгс хүчит бурханы шүүлтийн ажлыг туулснаар л
бид сатаны зан чанараас салж, цэвэрлэгийг хүлээн авч, бурханд дуулууртай байж, шүтэн мөрөгдөг хүмүүс болж. Аврал болон Тэнгэрийн хаанчлалд орох зөвшөөрлийг хүлээн авна. Амен. Бурхан талархай. Төгс хүчит бурханы үгээс өөр хэдэн хэсгийг уншицгаая. Би уншия. Төгс хүчит бурхан хэлсэн нь дөнгөж золин аврагдсан боловч өөрчлөгдөөгүй. Эсвэл бурханаар төгс болгуулаагүй чам мэтийн нүгэлтэн бурханы зүрх сэтгэлийн дагуу байж чадах уу? Одоо ч гэсэн өөрийн хуучин шинж чанартайгаа байгаа чиний хувьд чи Есүсээр аврагдсан бөгөөд бурханы авралын улмаас нүгэлтэн гэж тооцогдохгүй байгаа нь үнэн боловч чи нүгэлтээ биш, бузар биш гэдгийг энэ нь батлахгүй. Хэрвээ чи өөрчлөгдөггүй юм бол чи хэрхэн ариун байж чадах юм бэ? Дотроо чи бузар, хувиа хичээсэн, өөдгүй байдалд эзлэгддэг. Гэсэн ч чи одоо ч Есүстэй хамт буухыг хүсдэг. Тийм азтай явдал байна уу? Бурханд итгэх итгэлдээ чи нэг алхмыг орхисон. Чи дөнгөж золин аврагдсан, гэхдээ өөрчлөгдөөгүй. Чи бурханы зүрх сэтгэлийн дагуу байхын тулд чамайг өөрчилж цэвэрлэх ажлыг бурхан бийчлэн хийх ёстой. Хэрвээ чи зөвхөн золин аврагдсан бол ариун байдал хүрэх чадваргүй байх болно. Ийм байдлаар чи бурханы сайн ирүүлийг хуваалцах эрхгүй байх болно. Учир нь чи хүнийг удирдах бурханы ажилд нэг алхамыг орхигдуулсан. Энэ нь өөрчлөгдөж төгс болгох гол үе юм. Иймээс дөнгөж золин аврагдсан нүгэлтэн чи бурханы өв залгамжлыг шууд өвлөн авах чадваргүй юм. Би дахиад нэг хэсгийг уншиж өгье. Хэдийгээр Есүс хүмүүсийн дунд ихээхэн ажил хийсэн ч тэр зөвхөн бүх хүн төрлөختний золин авралыг гүйцэлдүүлж хүний нүглийн тахил болсон бөгөөд хүнийг бүх ялзармал зан чанараас нь салгаагүй. Хүнийг сатаны нөлөөнөөс бүрэн аврах нь Есүсийг нүглийн тахил болж хүний нүглийг үүрхэд хүргээ зогсохгүй, хүнийг сатанаар ялзруулагдсан зан чанараас нь бүрэн салгахын тулд бурханыг бүр илүү агуу ажил хийхийг шаарддаг. Ингээд хүний нүгэл уучлагдсны дараа бурхан хүн төрлөختнийг шинэ эрин үе рүү хөтөлхийн тулд махан бийд эргэн ирж гисгэлт шүүлтийн ажлыг эхэлсэн бөгөөд энэ ажил нь хүнийг илүү өндөр хүрээнд аваачсан. Түүний ноёрхол дор захирагдсан бүх хүмүүс илүү өндөр үннийг эзэмшиж илүү агуу ерөөлийг хүлээн авах болно. Тэд үнэхээр гэрэл амьдрах ба үнэн зам амиг олж авах болно. Эцсийн өдрүүд дэх бурхны шүүлтийн ажлын утга учир ба хүрэх үр дүнг төгс хүчит бурхны үгэнд тодорхой өгүүлсэн байна. Эцсийн өдрүүд дэх бурхны шүүлтийн ажил нь хүн төрлөختнийг сайтар цэвэрлэж аврахын төлөө бөгөөд энэ нь хүн төрлөختнийг сайн хүрэх газар руу хөтлөх болно. Үүнд эргэл зэх юмгүй. Төгс хүчит бурхны эцсийн өдрүүд дэх шүүлтийг туулсны дараа ялзарсан хүн төрлөختн зориулсан бурхны аврал өршөөлийг бид бүгд харах болно. Биднийг сатаны уг чанар хүлж хянаж сатан хэтэрхий гүн ялзруулсныг бурхан мэддэг. Бид өөрийн мэдлгүйгээр үргэлж нүгэл үлдэж бурхныг эсэргүүцэж зовлон дунд амьдэрч мөн тэндээс өөрсдийгөө гаргаж чадахгүй болдог байна. Ялзарсан хүн төрлөختний хэрэгцээний дагуу хүнийг аврал хүлээн авч Тэнгэрийн хаанчлалд оруулахын тулд нүглээс бүрэн гүйцэд аврахын төлөө хүнийг шүүж цэвэрлэх үннийг илэрхийлэхээр бурхан эцсийн өдрүүдэд мах байд болдог. Амен. Энэ бол хүн төрлөختн бидний төлөх бурханы жинхэнэ хайр юм. Амен. Бурханд таалан. Гэвч олон хүн
өөрсдийн аврах бурхны сайн санааг ойлголгүй эцсийн өдрүүд дэх бурхны шүүлтийн ажлын талаар элдв үзэлтэй болдог. Эзэнд итгэж түүний нэрээр залбирч нүглээ улайж гэмшиж түүний төлөө шаргуу ажилласнаар эзнийг эргэн ирэх үед эзнэр магтагдж Тэнгэрийн хаанчлалд хүргэгдэхэд хангалттай ба бурхны шүүлт ариусгалтын ажил хэрэггүй гэж зарим хэсэг хүмүүс ойлгох явдал байна. Энэ нь бидний өөрсдийн үзэл төсөөлөл биш гэж үү? Тийм ээ. Тийм ээ. Дөнгөж нүглээ өршөөлөгчхөөд дахиад нүгэл хийж бурхны эсэргүүцдэг бидэн шиг хүмүүс Тэнгэрийн хаанчлалд орох шалгуурыг хангана гэж та нар бодож байна уу? Үгүй ээ. Тийм боломжгүй. Бурхны эсэргүүцдэг тэдгээр хүмүүст Тэнгэрийн хаанчлалд орохыг зөвшөөрөх үү? Тэгэхээр эцсийн өдрүүд дэх бурхны шүүлт ариусгалтгүйгээр бид нүглээс зүгтэж ариусж чадна гэж бодож байна уу? Үгүй ээ, чадахгүй. Үнэхээр чадахгүй. Иймээс зөвхөн эзэн Иесусийн золин авралыг хүлээн авснаар бид Тэнгэрийн хаанчлалд орох ариусгалт авралыг хүртэж чадахгүй. Амен. Ийм төрлийн яриа үнэхээр сайхан юм шүү. Та нарын төгсөөчд бурхны үгийн талаар хийж байгаа яриа үнэхээр практик юм. Бидний хувьд үнэхээр сургамжтай юм. Тийм ээ. Энэ бүх жилүүдэд эзэнд итгэхтэй би өөрийн мэдлгүй нүгэл хийж дараа нүглээ гимшиж дараа нахаад нүгэл хийж ахаад гимшиж нүглийн үндэс хаан байгааг мэдхгүй өдийг хүртэл явсан байх юм. Нүглийн хүлээснээс яагаад зүгтж чадахгүй байгаагаа ч ойлгохгүй төрөлдсөн байж. Одоо би эзэн Есүсийн хийсэн зүйлээ зөвхөн золин аврах ажил байжээ гэдгийг ойлгож байна. Эзэнд итгэсний төлөө бидний нүгэл хэдийгээр өршөөгдсөн ч сатаны үг чанар бидэн чингэсэн хэвээр байна. Энэ нүгэлт уг чанарыг шийдээгүй цагт бид дахин нүгэл үлдэхгүй. Үнэн шүү. Бурхныг эсэргүүцэхгүй гэсэн баталгаа байхгүй. Бид одоо хүртэл өөрсдийн сатаны зан чанараас салгаж бурхны эцсийн өдрүүдийн шүүлтийн ажлыг туулж хүлээн авч бурхны хаанчлалд орохын тулд ариусгалт хүлээн авах хэрэгтэй. Амен. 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 Тийм ээ. Өнгөрсөн хугацаанд бид бурханд итгэж Тэнгэрийн хаанчлалд орохыг хит хэлбэрээр харж байж бурхан бол ариун ба зөвхт. Бурханы эцсийн өдрүүдийн шүүлт цэвэрлэгийг туулахгүйгээр бидэн шиг ялзарсан бохор хүмүүс бурханы хаанчлалд орж бурханы амлалтыг хүлээн авахаар санаархах нь сансны гарц юм. Үгүй нэрийг тийм шүү. Ингэж ярилцахгүйгээр бид яаж мэдэх вэ?